Радикалыг бодъё. Тэгээс 2-ны p-тэй 2-оос хасах нь синус x dx интегралыг бодъё. За, интегралыг тус 2-ын интеграл чинь бид нарт 2x, синусын интеграл чинь хасах косинус буюу хасах хасахын нэмэх косинус x тэгээс 2-ны p-т. За, энэ тодорхой интегралыг эхлээд дээд талд орлуулах юм бол 2-ыг үрждэг нь 2-ны p нэмэх нь косинус 2-ны p хасах нь 2-ыг үрждэг нь тэг нэмэх нь косинус тэг градус гэсэн. За, ингээ бодохоор энэ хоёр хоорондоо хураагдаад энд p нэмэх нь косинус 90 градуст тэг байдаг. Хасах нь 2-ыг тэгээр үржээд тэг косинус. За, ингээ бодох юм бол 2-ыг тэгээр үржээд тэг нэмэх нь косинус тэг градуст 1 байдаг буюу ингээд энэ p-гээс хасах нь 1 байна. Ингээ бидний хариулт D хариулт байна..